2000 оноос хойш ах намаа 3 чуудаа сонглоод чухам сонгоод явуулсан ах намынхан тэгээд ам морилцаад 2 салчих юм дах хүрх. Одоо нэг салхи оруулах болсон байгаа. Харин тийм ээ. Энэ жил ардчлалынхныгаа гарнаа. Олны ам олуулаа. Ялан сэх юм. Ортой доо. Ай. Олуулаа ялна. Олуулаа хөгжин. Олуулаа ялна шүү.